итгэл эх орон төрийн бус байгууллагын дэлгэсэн энэ үзэгэл нь 2012 оноос өмнөх нийслэлийг удирдах газрын харилцааг зохицуулж байсан дарга нарын гар үсэгтээ 50 гаруй баримт дэлгэгдэжээ. Хүүхдийн тоглоомын талбай, эмнэлгийн сул чөлөөт газар, нийт эзэмшлийн ногоон байгууламж, сургуулийн биеийн тамирын талбай, явган хүний зам талбайг гарын үсгээр олгосон баримтуудыг хотын иргэд үзээд ихэд чочирдож байла. Энэ үсэглэн дэлгэгдэхээс өмнө Дэлхийн банк хотын газрын асуудлаар судалгаа хийж, гарын үсгээр олгогдсон газрыг дуудлах худалдааныхаа анхны үнээр шударгаар олгосон бол 26.9 их наяд төгрөг төсөвт орох байсныг тайлгнасан. Дэлхийн банкны энэ судалгаагч дарга нарын гарын үсгээр олгосон газрын баримтын үсэглэн гаргагчид их сурвалж олгожээ. Одоо энэ зурган дээр харж байгаа эмнэлгийн газраас, цэцэрлэгийн газраас, сургуулийн газраас тэгээ авч зогсоод явган хүний зам дээр ингэж олгож болохгүй шүү дээ. Ингэж хууль бусаар. Тэгэхэд жирийн иргэнд өнөөдөр газар авахгүй бол 2012 оны хооронд үүлээ үзэж лавлаа шүү дээ. Тиймээс энэ хууль бусаар олгогдсон юм нийгэм бид нар одоо ингэж гаргаж тавихгүй бол нөгөө ногоон нэг хэсэг ногоон байгууламж босгоод байдаг, нэг хэсэг газар нь олгоод байдаг. Авч зогсоод ямар хөө байна? Эмнэлэг барих гэж газар байхгүй байна. Сургууль барих гэж газар ямар хөө байгаа вэ? Ерхэтэй бол одоо энэ газрыг ингэж хууль бусаар ялангуяа нийт эзэмшлийн газар гэж олгож болохгүй байхгүй юу? Тийм учраас бид нар энэ дөр бол цааштай ер нь бол цохисных нь байгууллагад, дээд шатны байгууллагад арт иргэд бол мэдэж авах мэдэх ёстой гэдэг үднээс энэ зургуудыг гаргаж үзэсгэлэн болгож ажиллаж байгаа. Зүтгэл сэтгэл итгэл эх орон төрийн бус байгууллагын тэргүүн отгон цэцэггүй өөрөө дарга нарын гарын үсэгний үзүүрт эзэмшиж байсан газар алдаж байсан нэг юм байна. 12 жил хөөцөлдөж байж хууль бус газар олголтыг зөксөөж өөрийн нэр дээр газар авч байсан тэмцэгч нэгэн. Энэ ч үднээсээ газар алдсан ингээрэгдийг өмгөөлж эргэтэн дарахтантай тэмцэж явахдаа өнөөдөр нийслэлийн иргэдэд нээлттэй үзүүлж байгаа эдгээр баримтуудыг олж авсан гэж байна. Дарга нарын гарын үсгээр олгосон газрын баримтуудыг харсан хотын иргэд зочирлд орж олон орнтой тоог эргэцүүлж чадахгүй байгаагаа хэлж байна. Би бол их баг удаж байгаа юм байна дүгүй. 7-6 жил юм уу хамгийн багадаа нэг 4-5 жилийн бүхэл бүтэн нэг улсын төсөв гэж бодоод төсөн чинь 52 жилийн төсөв. Тэгэхээр чинь энэ чинь одоо үндсэндээ бол Монгол улсын нийслэл Улаанбаатар хот бол дуусчихсан юм шүү. 5 хүний гараараа дуусчихсан юм шүү. Тэг. Одоо бид тэгээд юун дээр амьдрах уу? Тэг. Шонгийн модон дээр ямар илээ шиг суугаад байж хэлтэй биш. Ирээдүй үр хөвгт байна хаана амьдрах уу? Тэг мэ. Хаана одоо сургууль соёлтой бол хүмүүжиж боловсрох уу? Энэ чинь айгүй хэцүү байна. 2012 оноос өмнө хотын газрыг дарга нар гарын үсэг зурх төдийд замбрааг олгоогүй байсан бол төсөвт 26.9 их наяд төгрөг төвлөрөх байж 26.9 их наяд төгрөг бол нийслэл хотын 52 жилийн төсөвтэй 8 Чингис бондтой тэнцэх хэмжээний мөнгө. Энэ их мөнгөөр 26,000 сургууль цэцэрлэг барих байж алдагдсан энэ мөнгийг гарын үсэг зурж газар олгосон хотын өмнө хөдөлгөөдөөр гаргуулах хэрэгтэй гэж үгээ хэлэх хүнч байсан юм а. Баримтууд нь гарын үсэгтэй он сартайгаа өдөртөг ингээд байж байгаа энэ тушаалынх нь зэрэглэл тоонууд нь ингээд байж байгаа ийм үед бол одоо энэ тав нөхрийг бол одоо баримаар үгүй шүү дээ. Тэр сонгууль нэр дэвчих нөхдүүдийн нэрийн татуулаа. Баримтчлаа. Одоо тэгээ баримтчлах дээр яах вэ гэхээр ард түмний өмнө өөрснөр нь бүр биеэр нь амаар нь үгийг хэлүүлээ. Тийм үү? Тэр одоо тэр энэ одоо мэдхгүй байгаа энэ оронтой тооны энэ мөнгө төгрөгийг авцруулж тийм ялангуяа энэ нөхдүүдийн чинь удирдах одоо байж байгаа ерөнхий сайд байсан Санжин Баяр одоо энэ Монгол Ардын намын сонгуулийн штабыг удирдах гэж байгаа шүү. Энэ нөхрийг одоо тэр сонгуулийн штаб удирдах ингэж одоо тэр Монголын ард түмэн илгэрийн мөлхөд ийн гэж яриад байгаа шүү. Монголын ард түмэн илгэрийн мөлхсөн байхгүй. Одоо энгийн цагт элэг дөрөөрөө мөлхөж байгаа Монгол хүн байгаа бол энэ нөхдүүд тэр элэг дөрөөрөө мөлхөж байгаа нөхдүүд ард түмний тижиг хэстэ нөхдүүч идэр болчиход шүү. Энэ одоо тэр 52 жилийн төсөв үү гэж юу гэсэн үү? Дарга нар гарын үсгээр газрыг хэрхэн наймаалдаг байсныг баримтжуулсан энэ үзэглэнгээ зүтгэл сэтгэл итгэл эх орон төрийн бус байгууллага сонгуулийн өмнө хотын иргэдэд үзүүлэхээр дэлгэсэн нь учиртай гэнэ. Одоо сонгууль болох гэж байгаа энэ цаг үед иргэд болон аж ахуй нэгж төрийн албан агчид сонгуульд нэр дэвшчихж байгаа хүмүүс бүгд л одоо нааша нэгмөр анхаарсан байна. Тэгэхээр газар гэдэг бол эргэнтэй улс орнд маш чухал асуудал газар бол А тиймээс энэ газар дээр өнөөдөр жирийн иргэд бол газрыг сансан хүссэн газар авч чадахгүй байгаа байхгүй болно. Тийм учраас энэ цаг хугацаа нь бас таарс надад бас аз болсон. Энэ байгууллага сэтгэл гаргаад ингээд ард түмний төлөө өнөөдөр ялангуяа ийм сонгуулийн юм уу ийм нэг компанид ажиллах үеэр бол ард түм жоохон сэрдэг. Жирийн үед нь сэрдэггүй байхгүй. Хэрвээ одоо 15, 14, 13 онд энийг гаргаад тавьсан бол ард түм ерөөсөө анзаарахгүй энийг ойлгохгүй мэдчихгүй. Энэ удаагийн сонгуулиар хотын газрыг зарах гэсэн гарын үсгээс сонсон дарга нарыг сонгохгүй байхыг мөн газрын төлөөх дайны галын шугамн дээр хотын иргэд тулж ирээд үйг зүтгэл сэтгэл итгэл эх орон төрийн бус байгууллагын Улаанбаатарчуудад сануулж байна. Энэ үсгэлэн ирэх даваа гарыг хүртэл иргэдэд нээлттэй байх юм.